Би ингээд PUBG Mobile 2-ыг нөгөө ингээд тоглох юм уу? Ийм тоглоомууд их тоглох дуртай. Тэгээд манай ах, тэгээд би хоёр бичлэг хийж байгаа юм. Тэгээд эхлээд одоо би хийнэ. Одоо би PUBG юм уу Mobile тоглоно. Та хоёр та нөгөө PUBG юм уу mobile нөгөө mobile тогло гэж нөгөө коммент хэсэг дээр бичээрэй. Тэгээд бичлэгтээ орцгооё. Та нар сайн уу? Та нар сайн уу? Би шинэ бичлэг хийж байгаа болохоор жоохон мэдэхгүй байна. Та өглөөний өнөөдөр гоё өдөр. За хэдүүл одоо ямар үе дарах вэ? Ямар үе дарах вэ гэж? Ямар үе дарах вэ одоо? 4-4 дарах уу? Удаан үе дарах уу? За 2-2 дарчихъя даа. My heart's full of flames. Одоо тесэр шууд We won't stop. Намайг нөгөө Жамсран 65 гэдэг нөгөө агааг маань нөгөө хэний хэн гэдэг Наранбаатарын учир болдог. Ханиад манайд их болоод байгаа. Ханиад манайд их болоод байгаа маа. Тэгээд ханиад манайд их болоод байгаа болохоор гадуур тийм их болохгүй байгаа. Одоо аль энэ манай манай энийг ингэж тавьчихъя. Энэ шууд хожигдоно. Хийж үзье. Шууд огтлоо уучлаарай. Би аймар сум байна. Би дараа 5-аас 10 кил хий. Би бүр амлая. Би та нарт амлаж өгсөн шүү. 5-аас 10 кил хийнэ. За шууд орсон. Галзуу галзуу. Яа. Тэгэхээр би нэг kill хийх хэрэгтэй шүү. Нахаа. Би нэг kill. Хоёр kill. Аа, тэр Тэгээд урамжихтаа хөдөлж буддаг энэ. Нэг kill хийгээл өгөх юм байна. Өгөх юм байна. Ер нь бол нэг kill хийгээл өгөх юм байна. Ер нь. Яа. Би хаана бичлэг хийе. Болохгүй л тахаа. Ингэхгүй. Ингэхгүй. Адилхан хэлтэй мөн 3. Ингээд бас ингэж бууцтай нэг чигээр л буу. Хоёр Яа, би яг алах юм байна. Гэхдээ ингэж алахгүй. Аа, хэвцэн байсан. Хэвцэн хүмүүсийг хэвцэн гэж хардаг. Яа, би яг гарт хоёр Манайх бүр шахуулан будууслаа. Аймар малтан үе. Аймар тийм. 5-аас 10 kill хий. Аймар тосон байгаа. Яа. Дуусахгүй. Дахиад яг хэдэн хэлтэй одоо ганцхан kill хийж болох би. Аа. Яг би анхандаа хүрсэн шүү манайхаа. Йоо. Сэргэчиж. Йоо. Ата ата ус алт.. Одоо манай ах яа. За. Ака Хаанаас хэлжлээ? Хаанаас болоо? Аль өөрөө гарсан юм шиг байна. За, манай чингэн амар жоохон гар хуруу өвдөд байна, яагаад тэр хийгээд юу хож байгаа вэ? За, ингээд Гадын гар. 15 жилдээ өөрөө босчихлоо гэж чадахгүй юм шиг байна. Хүн барихгүй. Нэг нь дахиад нэг хийсэн, одоо нөгөө нь алаад 50 кил пүү. За, хожлоо. Дараагийн видеогоор юу хийх гэ хэлээрэй. Бид Лайк та subscribe дарж биднийг дэмжээрэй. Subscribe дарж биднийг дэмжээрэй. Лайк болон subscribe дараарай..